Улсын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа цэрэн оролцож байна. Танд орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. Тэгэхээр хан ул дүүргийн хувьд бол эко дүүр гэдгээр бусад дүүргээс онцлогтой. Энэ 4 жилийн хугацаанд хан ул дүүргт бүтээн байгуулалт ер нь хэрэг хийвдүү ямар ажлуудыг бас хийж хэрэгжүүлсэн бэ? За, хан ул дүүрг мөн эко дүүрг болох зорилт тавиад хэрэгжүүлээ ажиллаж байгаа тийм ээ. Эко дүүрг болно гэд нэлээ олон ажлуудыг амжуулсан. Шөөс цааштай хийх ажлууд их бий. Хан ул дүүрг мөн энэ зорилтын хүрээнд гол онцлог ажлууд бол ногоон байгууламжуудыг нэлээ нэмж байгаа. Дүүргийн хэмжээнд ялангуяа ингээд юмны чигсэн өргөнжилөө, наадамчдын өргөнжилөөнүүдээр бол одоо бид нар ногоон байгууламжийг нэлээ хэд дах нэмсэн. А дүүргийнхээ төсвийн өргөн нийслэлийн төсвийн өргөнтэйгээ хамтруулаад бид нар бичил цэцэрлэг төрөлнгүүдийг нэмж ажиллаж байгаа. Ялангуяа одоо эко дүүрг гэдэг маань ер нь иргэн маань амар тайван, амгалан одоо сайхан цэлхэнд гарчдаг төгжрөлгүй гэдэг л юм их хүсэж байгаа шүү дээ. Төрийн үйлчлэгэн илүү хэлбэр очих те. Энэ зорилтын үрийг бид нэр энэ хамгийн гол нь энэ цэцэрлэг төрөлнгүүдийг одоо бусад дүүргүүдээс онцлог гэх юм бол нилээд нэмсэн. Энэ жилийн хувьд бид нэр 11 бичил цэцэрлэг төрөлнгүүдийг байгуулсан. Зарим нь одоо ингээд эсгэлтэнд орохоор ингээд ажиллаж байгаа. За энэ дэс жишээ дурддах юм бол өнгөрсөн хугацаанд бол 120 мянган шинэ хаан уул гэдэг одоо бидний нөгөө дэлхийн олон амьтантай тийм ээ нөгөө барттай, шуутай, арслантай юм цэцэрлэг төрөлн зүгээрийн автобусны бодлын хажуудалд байж байна. За дүнгийн саяхан одоо маршлын гүрний хажууд нөгөө иргэдийн амарч идэхтэй байлах тийм ээ тийм зөвлөлтөд жижиг бичил цэцэрлэг төрөлн байгуулагдлаа. За нисгийн 16 дугаар хорооны одоо урдталт нь одоо дөрвөн улирлын цэцэрлэг төрөлн спортын хоёр талбайтай за мөн урлагийн үйл ажиллагаа явуулах том тайцтай, суудалтай юм цэцэрлэг төрөлнг бий болгоолаа. За захын оролт одоо үлзийт шуум папргуудад одоо бас хороодын хажууд бичил цэцэрлэг төрөлнүүдийг байгуулсан. За хамгийн сүүлд одоо Яармгийн 5 дугаар араа буюу 41-р сургуулийн хажууд бас бичил цэцэрлэг төрөлнг байгуулагдлаа тийм ээ. Тэгээ ер нь ийм цэцэрлэг төрөлнүүдийг нэлийн байгуулж бид нар дүүргийнхаа онцлогийг нэлээд гаргаж байгаа. Ягаад гэхээр иргэд маань одоо хүүхд нэлэх хүүхдтэй хүмүүс хөвгч хүүхдтэй салхинд гарах ахмадууд амрах гэдэг мэт ийм таатай орчныг бүрдүүлэх төр нэлээд анхаарч зөвсөлж байгаа гэсэн үг. Тэгэхээр дүүргийн иргэдийн хурал гэдэг бол иргэдээс ирж байгаа санал гомдол тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх үүрэгтэй хүмүүс. Энэ 4 жилийн хугацаанд ер нь хан ул дүүргийн хэмжээнд хамгийн их тулгамдж байгаа асуудлууд нь ямар асуудлууд байна? Ямар асуудлуудыг бас шийдвэрлсэн бэ? За дүүргийн ер нь тулгамдж байгаа асуудал бол нийслэлийн хэмжээнд ер нь ихэвчлэн нэг байдаг л да. За дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч гэж өөр хин гэдэг тодорхойлт байх хэрэгтэй л да тийм ээ. Дэргүй иргэдийн хурал бол ерөөсөө иргэдээсээ ирсэн саналыг төрийн одоо гаргах чаг шийдвэр тусах ийм холболтын юм. Засгийн газраас төв засгийн газраас гаргаж байгаа нийслэлээс гаргаж байгаа шийдвэрийг иргэдэд зөв зохистой хүргэх, зөв зохион байгуулах ийм л одоо дундх одоо дамжлага нь. Өнгөрсөн 4 жил бол бид нар бас олон тооны иргэдийн тулгамдж байгаа асуудлуудыг бас албагдах шийдвэрүүдэд гаргаулж хийгдчихсэн. Төрөний бидний ногоон байгууламж цэцэрлэг төрөлн за мөн архитектын сохторох хууль ажиллагаатай нэлийн эрчимтэй тэмцгээс хэсвэл дүүргийн иргэдээс ирж байгаа саналыг дүүрг өөрөө юуч шийдэж чадах юм. Дээд чатны нийслэл засгийн газар юуч шийдэх тал ингэж холбож өгч нэлийн ажлуудыг хийсний нэгэн саяны миний нэгдэг ногоон байгууламжийн асуудал байна. Энэ хаан ул дүүргийн энэ сүүлийн 4 жилд хийгдсэн хамгийн том бүтээн байгуулалтууд юм хэлэхгүй юу? Одоо хаан ул дүүрг бол бусад дүүргүүдийн бодвол одоо бүтээн байгуулалтууд маш их хийгдэж байна. Орон сууцны хороолоод маш ихээр баригдлаа та бүхэн мэдж байгаа бол одоо Яармг орчмын орон сууцны хороолын жишиг төлөвлөлүүд бий болж байна тийм ээ. За нисэг орчмын орон сууцны хороолууд их баригдж байна. За манай энэ одоо Стечоны орчим гэж 15 дугаар хорооны орчимд одоо Хүннүүгийн хороолууд тийм ээ. Энэ хороолууд Зайсангийн орчим орон сууцны жишиг хороолууд бол маш ихээр баригдж байна л да. Хороолуудаас гадна одоо хаан ул дүүргийн маань нийслэлийн өнгө болоод байгаа гүүрэн байгууламжууд одоо нэлээ сая өнгөрсөн 4 жил ашиглалтанд орлоо. За Яармгийн давхар замын гүүр байна тийм ээ. За бидний зэнснэр замын цагдаагийн гүүр, олимпийн гүүр бас ашиглалтанд орлоо. За мөн одоо нисэх Яармгийн чиглэлийн сонсголонгийн гүүр маань дахин нэг одоо өмнөх гүүр дээр 2 игнээс 4 игнээтэй шинэ гүүр байгуулагдж байгуулагдаж хийгдлээ. За сонгины модон гүүр маань шинчилэгдэж бетон гүүр боллоо. За Монгол улстай анхудаа шинэ хөшөлтийн өндрийн нисэх онгоцны буудалтай холбосон 20 км
26 км хурдны зам маань ашиглалтанд орлоо. Тэгээд ийм томоохон одоо Монгол улсын нүүр царай болсон нийслэлийн бүтээн байгуулалтууд бол өнгөрсөн хугацаанд яг л хаан үйлдвэр гэдэг хийгдлээ тийм. Хаан үйлдвэрийн хувьд архивын орчин гэдэг хөтөлбөр хэрэгжсэн. Энэ хөтөлбөрийн хэрэгжилт ер нь хэрэг байна. Үр дүн ер нь хэрхэн яаж харагдаж байна? За дүүргийн иргэдийн хурлын дарга бол дүүргийн гинтергээс үүсэл зэрэглэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дарга байдаг. Тийм учраас гинтерг гараад байгаа шалтгаан нөхцөлийг олж тогтоох хэрэгтэй. Манай зөвлөл хуралдаад өнгөрсөн одоо 2017-18 онд хүрэл ер нь ингээд ажлын явцад бол энэ гинтерг гаралтын чинь шалтгаан бол архивт байна л гэж. Замбраагүй архивт. Энэ дэр бид нар ямар арга хэмжээ авах вэ? Тэгэхээр бидний тогтмол ажил зохион байгуулах хэрэгтэй. Тийм ээ. Ер нь бол дүүргийг бол нийслэлийг улсыг энэ архивтаас хамгаалж чадах юм бол энэ гинтерг гаралтын шалтгаан буурна, хоёрдугаар хүний эрүүл мэнд өчлөхгүй байхын суур үндслүүд байхгүй болох юм аа гэд. 2020 онд дүүргийн одоо иргэдийн хурал гинтергээс урьдчилан зэрэглэл ажлыг зохицуулах салбар зүйл дүүргийн засаг даргаууд нар хамтраад энэ чиглэл рүү хөтөлбөр боловсруулж ажилласан. Ялангуяа энэ иргэдийн архивталтай холбоотой оюун санаанд нөлөөлөх тийм ээ. Бид нэс ч одоо хит хүчээр хааж байхаас илүү тэр хүмүүсийн архивтж байгаа архивны хэв мэ хэв заншлыг өөрчлөх хэрэгтэй тийм ээ. Бүх баярыг архивар тэмдэглэдэг, бүх хүмүүст архив бэлгэлдэг, хаа хасайгүй архивуудыг, өдөр шөнөгүй архивуудыг энэ хөвшлүүдийг өөрчлөх тал руу нэлээд анхаарлаа хандуулж ухамсарын сурталчилгааны одоо урьдчилан сэргийлэх, гэгээрүүлэх гэдэг ийм ажлуудыг энэ одоо 20 оны 1 сарын 1-ээс хойш маш идэвхтэй явлаа. Тэгээд хамгийн сүүлд одоо 8 сард бид нэр дүүргийнхээ нийт 21 орооны иргэдэрээ бас энэ архивталтай холбоотой энийг яаж багсгах вэ гэдэгт бас дахин хилцүүлэх зохион байгуулсан. Энэ хилцүүлгээр бид 1800 иргэнээс санал авч 1600 хүн бичилж оролцлоо л да. Тэгээд бас сонин сонин одоо аргачлалууд иргэд мэн саналуд хэлсэн. Бас сонин үр дүнгууд бас цаашдаа энэ архивталтыг бууруулах чиглэлээр гарч болохоор харагдчих. Тухайлбал яг өнөөдрийн байдлаар ямар ямар үр дүн харагдаж байна? Бид нар бол ажиллаа ингэж ер нь бол хилцүүлгийн дараа гурван чиглэлд хуваалаа л да. Тэгээд дүүрэг өөрөө юу гэж шийдэж чадах юм? Нийслэл одоо юу гэж шийдэж чадах юм? За засгийн газар буюу улсын их хурл юу хийж чадах юм гэдэг дээр иргэдийн саналыг авсан. Иргэд мэнд тэгж өсөлт өгсөн. Тэгээд дүүрэг юу хийж болох боломжтой байна гэдэг дээр дүүргийн иргэдийн хурл иргэдээсээ санал аваад шийдвэр гаргасан. Тэрний юу гэхээр бид нар түрүүн хэлсэн хаан дүүргийн хэмжээнд 11 бичил цэцэрлэг төрөлд байгуулагдсан байна. Тэгээд тэн дээр ингээд бид нар ахмадуудаа хүүхдүүдэд тоглоомын талбай, амрах тийм талбайг нь бэлдээд өгөхөөр оройн харигддаг, шуугддаг. Энд нь одоо хог шороо хайдаг, тамхины ийш цугларддаг тийм ээ. Ийм байдлыг таслан зогсооё. Энийг таслан зогсоож өгөөч. Яагаад бидний тоглох газар, яагаад бидний амрах газар ингээд хүмүүс харигтаад байд юм бэ? Гэдэг дээр иргэд маш их саналууд тавьсан. Тэгээд тийм учраас бид нэр өнгөрсөн 7 хоног дүүргийн иргэдийн хурлын тэргүүлэгч хуралдаад иргэдийнхээ саналыг дэмжиж энэ бүх одоо эхлээд архивгүй орчин тэмдэг тэмдэглэе тавьсан. За одоо зөвхөн хүмүүс бол анхаарч байгаа зүгээр нэг тэмдэг тавьчих юм уу энэ чинь зүгээр ингээд манайчгүй тэмдэг тавьчих юм уу гэсэн зөндөө асуултууд гарсан л да. Эннийхээ араас бид нэр хоёр шатаар хяналт тавьж ажил. Нэгдүгээр тэр тэмдэг тавьсан орчин бид нэр камер зүлэгч. Хэрвээ тэнд архив уух юм бол камераар тэндээ сууж байгаа жижигүрэн албагдах байгууллагууд руу одоо мэдээлүүлж тэр архивтлыг уухаас нь таслан зогсоох хэрэгтэй. Энэ ажлыг нэлээд эрчимжүүлж байна. Тэмдэглэгээ тавьсан. Хоёрдугаарт нь одоо насанд одоо тэтгэвртэй гарсан ахмадуудыг хорооныхаа эсгээ ахлагч нарыг дайцлаад бүс бүсээр нь одоо энэ тэр тоглоомын талбай дээр шуурхаа очдаг одоо шаардлага тавьдаг жижиг эргүүлүүдийг ажиллуулж эхлэх гэж байна. Тэгэхээр одоо хүмүүс мэдээлэл өгнө. Манай энэ одоо 120 мянгатын тоглоомын талбай дээр арх хүмүүс арх уух гэж задлах гэдэг байх нь манай тэр утас руу юм цагдаагийн байгууллага руу уцтахад манай эргүүлж жижигрүүд очоод шаардлага тавиад тэр архивтлыг зогсоох бүрэн боломжууд болж байгаа. Тэгэхээр энийг дүүргийн хэмжээнд ингээд хэрэгжүүлээд эхлэх юм бол гудамж талбааны архивтлалт багасгах боломжтой. За хоёрдугаар иргэдийн гол нийслэл рүү гол бидний энэ саналыг өргүүлээч гэсэн санал бол одоо энэ архив цардаг өдрийг тодорхой хэмжээнд багасгаач. Одоо сард сарын эхний өдөр архив цардаг энэ хангалтгүй байна. Ер нь 7 хоног болгоны 5 дахь өдөр архив зарахгүй бол яасан бэ гэсэн саналуудыг маш ихээр тавьсан. Хилцүүлэгт оролцсон хүмүүсийн саналаа өгсөн улсуудын 96 хувь нь энэ саналыг дэмжсэн. Тийм учраас бидний энэ саналуудыг нийслэлийнхээ өдөртлөгтэй ярьж байгаа нь ер нь ганцхан хаан улс төрийн хэмжээнд биш те. Ер нь нийслэлийнхээ хэмжээнд 5 дахь өдөр архив зарахгүй байх юм бол ямар үр дүн төрөх вэ?
гэдэг одоо томьёолыг гаргасан. Хэрвээ одоо бидний судалгаагаар 5 өдөр арих зархгүй байхад бол одоо жишээлбэл жилд хаан улс төрөлт 8200 эрүүлжүүлэгдсэн бол 5 өдөр арих зархгүй байхад 30000 эрүүлжүүлэгдэхгүй байгаа. Энийгээ дагсан гэмтрэг, энийгээ дагсан гэрүүлийн хүчирхийл, энийгээ дагсан хөдөлмөрийн чадвар алдагдах нөхцөлүүд өөрөө ингэ дага арилжчих ийм боломжууд байгаа. За 3 дугаарт нэрдэг тавьсан хамгийн чухал санаачлалууд энэ архины одоо грацийг багасгах хит өндөр градус ч юм уус хит архинд дотуулаад байна. Тэгэхээр энийг одоо их хурл руу одоо засгийн газар руу стандарт руу хилж өгөөд энэ архины градусыг ерөөсөөл 18 градусаас илүү гарахгүй болгоё. Градусын савлгаагийн ерөөсөө нэг жигд одоо 350 грам ч юм уу ийм хэмжээнд авчих саналыг уламжилж өгөөч гэсэн ийм саналууд одоо бидний хилцүүлэг энэ өнгөрсөн хугацааны ажлын үр дүнгууд үсэл гараад байна. Энэ бол зөвхөн одоо дүүргийн гинтрээс урчсан зэрэглэх зөвлөөс тавиад байгаа ш энэ иргэдээс тавиад байгаа асуудал. Энийг бүгдөө дэмжиж байгаа. Тэгэхээр энэ нийтлэг үйл ажиллагааг нийслэлийн хэмжээнд улсын хэмжээнд ингээд шийдчих бид нар чадах юм бол энэ аргилтдгээд байгаа бид нар монголчуудын зовлон болоод байгаа энэ ажлаас энэ одоо муу юмнаас салах бас эхний том алхам байж болно. За багийн хугацаанд мэдээлэл хүргэсэн танд баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдэд мэдээллийн хөтөлбөрөөр өргөжлүүлэн хүлээж авч үзнэ үү. Thank you.